Үзэгчдийнхээ орой амгалан айлтгын Монголын мэдээ сувгийн тоймтайлбар хөтөлбөрийн баасан гарагийн дугаар студиэс танд шууд хүрч байна. За өнөөдөр олон нийтийн анхаарлын төвд байгаа онцлог үйл явдлуудыг бид та бүхэндээ тоймлон хүргэх болно. За эхний хэсэгтээ бид олонний анхаарлын төвд байгаа зориг агсны амнасыг хөнөөсөө хэрэгтэй холбогдуулан зарим иргэнийг бол эрүүдэн шүүж хэрэг хүлээлгэсэн гэх бичлэгтэй холбоотой мэдээллийг багцлан хүргэх болно. За дараагийн хэсэгтээ татварын багц хууль бол эх оны 1-р сарын 1-ний өдрөөс эхэлж хэрэгжих гэж байна. Тэгэхээр энэ татварын багц хууль яг үнэхээр бизнес эрхлэгчдийг дэмжсэн хууль болж чадсан уу? Энэ талаарх мэдээллийг бид та бүхэндээ талуудын байр суурьтайгаар хүргэх болно. Хөтөлбөр эхний сэдвтээ шилжиж байна. Тэгэхээр зориг агсны амнасыг хөнөөсөө эрэхтэй буруутгах ял авсан содном даржаа Чимгээ Амгаланбаатар нарт шүүхээс 20 жилийн ял оноосон байдгийн. За харин хууль зүйн дотоод иргэн сайд нэмдэрж ял авсан содном даржаа Чимгээ нарыг бол эрүүдэн шүүсэн асуудлыг бол өнгөрсөн 7 хоногт хөндөж тэдний ар гэрээс уучлалт гуйсан юм. За энэ бол сайдын хувьд бол анх удаа ингэж уучлалт гуйж байна гэдгийг бол тодтогч хэлж байсан юм а. За энэ тухай бичлэгийг үзэж та бүхэнд үзүүлэхээс өмнө бас өнөөдрийн бас онцлог үйл явдлын мэдээллийг хүргэе. Тэгэхээр улсын хурлын гишүүд бол содном даржаа Чимгээ нарыг эрүүдэн шүүсэн гэх бичлэгийг хаалттайгаар үзсэн. За үүний дараас хэвлэлийнхэн тэдний сэтгэлийг сонсоход бол маш хүнд бичлэг байсан. Эрүүдэн шүүсэн байна гэдэг энэ асуудлыг бол хөндөж бас тайлбараа өгч байсан. За харин өнөөдөр бол сэтгүүлчид энэ тухай 27 минутын бичлэгийг мөн хаалттайгаар өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн камер за дуу хураах хэрэгсэлгүйгээр орж үзсэн юм. За тэгээ миний хувьд бол энэ бичлэгийг бас үзсэн. Тэгэхээр бичлэгийг бол 2015 оны 9-р сарын 1-ээс 9-ний хооронд хийсэн байсан. За тодруулах юм бол 1-ээс 6-ны өдрийг хүртэлх бичлэгт бол содном даржаа хэрхэн орогдож байгаа. За түүнийг хэрэгээ хэрхэн хүлээгэж бас тулгаж байгаа тухай мэдээллийг бол харж болохоор байсан. Тэгэхээр тагнуулын байгууллагын танилцуулснаар бичлэгийг бол дахин сэргээсэн учраас дуу дүрсний хувьд бол сайн биш гэдгийг бол хэлж байсан юм. За бичлэгийн эхний хэсэг содном даржааг агааржуулагчгүй, цонхгүй, зориулалтын бус өрөөнд хорж за тус өрөөнд бол хэргийн хамсаатан болох Амгаланбаатарыг өөр нэг хэрэгтэн ээгийн хамт бол байрлуулж байгаа бичлэг гарсан. За бичлэгт бол содном даржааг элдвээр хийлж зүй бусаар зодож толгойроо нь шээ сасгаж шүн унтуулахгүй сунаалган галуун цуваагаар алхуулж за шалан дээр байнга суулгаж уцсыг нь тайлбарлан дэглэж байгаа ийм бичлэг гардаг. За энэ үеэр бол содном даржааг бол хэрэгээ хүлээ гэж дарамтлж зодож байгаа дүр зураг бол харагдаж байгаа юм а. За ингэхдээ хоригдлуудыг бол унтах цагт бус за шөнийн унтах цагт нь шөнийн цагаар за мөн содном даржааг бол унтуулахгүйгээр ийм дэглэг зэрэг үйлдэлүүд бол гарч байсан. Өөрөөр хэлэх юм бол хүний эрхийг бол ноцтой зөрчсөн ийм дүр зураг байгаамаа гэдгийг бол тагнуулын байгууллагын мэдээлсэн юм. За харин сүүлийн хэсэгт бол хоригдогч Чимгээг унтаж байхад Амгаланбаатар өрөөнд нь орж за хэрэгээ хүлээ хурдан байцаагчтай үннээ хэл ялчин хөнгөрнө гэх мэтээр хоригдлуудыг унтаж байх цагаар орж ирж дарамтлж байгаа ийм дүр зураг буусан. Ер нь бол шөнийн цагаар тухайн с ижигтэн хоригдож байхад бол 23 цагийн үед бол унтсан байх ёстой байдаг. Гэтэл энэ цагаар нь бол ингэж хэрэгээ хүлээгэж аль аль нэгийг дарамтлсан ийм дүр зураг байсан. За Амгаланбаатарын хувьд Чимгээгийн тэр хоригдож байгаа зойрын өрөөнд орохдоо бол цээж нүцгэн за өмднөөсөө бол тамхи гаргаж татаж хэрэгээ хүлээ гэж ингэж дарамтлсан байсан ийм бичлэгийг бол үзсэн. Тэгэхээр энэ бол хүний эрхийн асуудлыг бол ноцтой зөрчсөн үйлдэл байгааг бол тагнуулын байгууллагын ажилтнаа хэлж байсан юм а. За мөн энэ эрхийг хуулийн байгууллага шалгаж байгаа учраас зөвхөн зөвшөөрсөн хэмжээнд үзүүлж болохоос бичлэгийг үзүүлсэн. За ингээд бичлэг үзсэн бас зарим сэтгүүлчид ямар байр суурьтайгааг үзэгчдэдтэй хүргье. Мэдээж энэ бол хууль зөрчсөн хүний эрхийг дэд зэргээр зөрчсөн ийм зүйл бол гэдг нь тодорхой. Гэхдээ зүгээр энэ өөрөө олонний анхааралд орсон дуйлаантай хэрэг болохоор л энэний бичлэг цацагдж байгаа болохоос ер нь манай өнөөдөр энэ ял эдэлж байгаа шоронд байгаа хүмүүс яг л ийм байдалтай л байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бас зөвхөн энэ хэрэг гэлтгүү төр цаашаа тэр хүний эрх талаас нь ялангуяа энэ яргалах, эрүүдэн шүүх гэдэг энэ зүйлүүдийн эсрэг энийг байхгүй болохын төлөө үнэхээр ажил хийх цаг болсон. Гэхдээ яагаад өнөөдрийг болтол ийм олон жил бас ингэж хуримтлуулж явсан. Яагаад тэр үүрэг хүлээсэн энийг хариуцж байгаа хүмүүс ажиллаа хийгээгүй юм бэ? Зөвхөн өнөөдөр нэг ийм бичлэгний төлөө гинт харж байгаа юм шиг, гинт урд тажид байгаагүй юм шиг ингэж хандж байгаа юм. Энэ байтугай зүйлүүд зөндөө байгаа гэдэгт би огт эргэлзэхгүй. Хүний эрхийн комисс болон гэдэг хэвлэлийнхэн үзүүлдэг стандарт өрөөнөөс өөр юм зорийн давхарт стандарт зорчиж харсан байна те. Энэ хугацаанд
тэр нөгөө шийдвэр гүйцэтгэх байгууллагын ажилтан албаагчд болон тэр хамт хоригдж байгаа хэрэгт шалгаж байгаа хүмүүс тэр үнийг олон цагаар дарамтч 7 хоногор бүтэн 6 хоног дарамтлсныг бид бүгдээрээ үзчихлээ. Хүний эрхийн зөрчил талаас энэ бол маш ноцтой асуудал. Энийг хуулийн байгууллагын шалгаж тогтоох хэрэгтэй. Шин дээр илэрсэн нөхцөл байдал гэдэг шиг хүн хэрэг үйлцэн байж болно те. Хүн хэрэг үйлцэн байж боллоо гэхэд тэр хүнийг хэрэгт холбогдуулан шалгаж байгаа процесс нь өөрөө хууль зөрчил. Нөгөө тухайн хүний гин буруугийн асуудал дахиад яригдах хэрэгтэй. Энэ хүнийг цагаатгах болно те. Ийм зарчмыг хуульч дээр нь ярьдаг. Бидний өнөөдрийн энэ 6 хоногийн гээд байгаа энэ бичлэг үзнээр бол энэ 3 шидийн шүүхээр яа шийтгүүлсэн хүмүүсийг яг гин буруугүй гэж бас бид нэр үнэлэх аргагүй. Энийг бол холбогдох хуулийн байгууллага тогтоох бах. Тухайн үед тэр содом доржаа гэдэг одоо энэ тэглэлтэнд өртөж байгаа үнэхээр их дарамтлуулж байгаа энэ хүний эрхийн комисс тэр өмгөөлөгчөөрөө дамжуулаад шийдвэр гүйцэтгэх байгууллага хэрэгтэн хяналт тавьж байгаа тэр прокурорын байгууллагад гомдол гаргасан байх. Тэр гомдол хайцсан бэ? Энийг хамгийн түрүүнд асуумаар. Энэ гомдол ер нь тухайн хэрэг шалгаж явах явцад буюу одоо энэ одоогоос 4 жилийн өмнөх явдал болоод шүү дээ. 15 оны 9 сарын 1-ээс энэ гомдлууд ер нь яасан бэ? Энийг ер нь шалгасан юм уу? Шалгах ажлаа энэ хуулийн хяналтын байгууллага, хүний эрхийн байгууллагууд ер нь хийж юу? Энийг тогтоох хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бичлэгийг сэтгүүлчид үзсний дараа хууль зүйн дотоод хэргийн сайд нэмд орчтой уулзаж бас тодорхой асуудлуудаар гаралт түүнээс хариулт авсныг үзэж та бүхэндээ дэлгэрэнгүйгээр хүргье. Ийм өрдөн байцаалтын ажиллагааны нарийн юмыг та нарт хэлэмгүй байна. Өөрийнхөө сервер дээрээс сэргээсэн бичлэгээ. Өөр хаанч байхгүй юм бичлэг. Энийг хинж зохиож чадахгүй. Хинж монтажлж чадахгүй. Наадах чинь болвол тийм юм болж байгааг камераар хараад сууж яана гэсэн үг ээ. Тэр ажлын хэсэг гэдэг юм чинь. Ойлгож байна уу? Тэгээд зохион байгуулж өгч яана гэсэн үг ээ. Тэр шөнөөр тэр шийдвэр гүйцэтгэх байгууллага гэдэг юм зүгээр л байхгүй болчихсон. Энэ хэргийг шалгах явцад. Тэр цагдаа барих байрны дарга төлөөлөгч хоёр хоолыг оруулж өгöd буцаагаад гарна хайрцах ямар ч хэрэг байхгүй. Тэр үед нэг онгоолох хэрэггүй. Тэгээд энэ шүн хүн орлоод байгаа үстэй. Тэр үед чинь тэднийг хөөж уулзахад энэ тагнуулын гүйцэтгэх ажилтнууд өрөөг нь онгоолгоод жишээ нь чимгээ дээр 23 цаг 35 минутанд тэр цээж нүцгэн явтныг оруулж байгаа чинь тэр. Одоо та нар нүдээр үтсэн чи ярих гэж яах юм ойлгож эхэлж байгаа байлгүй. Энд дээрээс хүн итгэхгүй байгаа байхгүй. Худлаа гэдэг байгаа байхгүй. Амгаланбаатар бол өөрөө нэгэн тамлуулж яж энэ юмнууд гаргасан. Ачаач юмнуудаа ярьсан. Маянтын чангад ялагдчихсан чинь 13 оны дундуур Арангаан цэнхрийн голд 2003 онд нас барсан 3 хүнийг хэрэг хүлээгээд 10 хоног цагдаагийнхан тэндууч ажиллаад буцаж ирсэн. Тэр нь бас судлаа байсан. Тэгээд түн удалгүй Маянтын чангад байсан шилжүүлээд говь сүмбрийн чангад аваачаад говь сүмбрийн чангад очихсан байхад хоёр ахтай болсон. Тэр нь одоо энэ хоригдож байгаа хоёр хүн тагнуулна. Тэгээ 14 он гараад тэр мессежүүд чинь сууж эхэлсэн. Ойлгож байна уу? Одоо юу ярьж байгаа нь гэхээр би гар утас ашиглаж чаддаг юм аа. Чин 8 оныг хоригдчихсан юм шүү дээ. Надад утсаараа чимгээтэй ширүүлсэн содондаржаатай ширүүлсэн. Тэгээ миний хажууд утсаараа юм хийгээд байдаг байсан, юм бичээд байдаг байсан. Хэн лүү юу бичсэнийг мэдэхгүй. Би тэр мессежэн дээр бичгийг чинь мэдэхгүй гэдэг юм яриад байгаа. Энэ ч бол сургууль дундаас гарч ирсэн хүн шүү дээ. Тэгээ бург амьдралтай амьдарч байсан. Тэр баахан мессежүүд дотор болвол кириллээр бичсэн мессежүүд. Үгийн нэг алдаа байхгүй.
тэр мессеж чинь анхол бол энэ нь болохоо байж байгаа юм байна гэж л ойлгосон юм шүү дээ. Тэр мессежүүд дотор одоо энэ шийдгүүлснээр бүгдсэн бүх хүмүүс байна. Эцсийн дүндээ Монголын шүүх юу шийдчихсэн юм гэхээр тэр мессежүүдэд бичснээр хэрэг шийдчихсэн. Шийдвэр айл 14 онд мессежүүд чигт гарсан. Хамгийн гайхалтай нь тэр хэрэг явуулахад 2 хүн ороод гарсан гэдэг юм тэр үед гарцаагүй болчихсон. Яг хаалгаа онголгоод доошо буухт нь 2 хөөгч шатан дээр зогсчихсон. Хоёулаа харсан. Одоо 4 болчихсон. Яагаад 4 болчтой юм гэхээр хариулт байхгүй. Тэр 2 хөөгд 10 сарын 2-ны 23 цаг 35 минутад Зөги гэдэг Америкийн кино 25 дугаар телевизээр үзэж дуусчихад коридортоо гараад хотын хөөгдүүдийн харахгүй коридорт яах юм ярьдаг шүү дээ. Тийм юм яриа зогсож явахтал дээрээ саалгон гогол эрэгтэй эмэгтэй 2 хүн цуваад буусан. Тэгээ гайхацгаад нэг нь доошо орсон тэр талигаа чингэрлүү. Нөгөөдг нь нөгөө гарсан хүмүүс гоонаас явсан алга болчихсон байсан. Ийм л асуудал. 2-ыг 4 болгож явуулсан. Би хэлээд нь шүү дээ. Наа чинь бүгд нийлж байгаад энэ болгоод юм хийсэн гэж. Зорилгот. Захиалагч, зуурчлагч, хамжигч гэж юм дээр дотор нь байна. Өөр мөнгө төгрөг өгсөн, авсан тэгж өгсөн, ингэж өгсөн. Гэт худлаа юмнууд өндөө байна. Нэг болохоор заасан ганьвартай мөнгө болж байна. Нэг болохоор чимлатаа болж хөвөрч байна. Тэгээд тэрэнд нэр нь холбогдсон хүнийг дуудаж асуудагч хүн. Нөөрлдүүлдэгч хүн. Учрыг нь олохгүйгээр хүчээр тулгаа шийтгэж гисэн. Би тэр худлаа юм чи ямар дагуулж удаг хэлэлтэй юм биш. Тэр захиалагчаас авсан мөнгөний тодорхой хэсгийг энэ нэргүүгэн түүн ингээд гаргаж ирсэн гэж удаг хэлсэн гэдгийг би яриад нь шүү дээ. Энэ хэргийн Монголын баатрын өмгөөлөгчээр бас тусгаал өвний нууц ажилтан байсан хүн орсон. Шүүх хурлын өмнө. Би яриад байгаа шүү дээ. Тэр даалгавартаа орсон. Дагалдан хийж байгаа шүүх хурл болохын өмнө гэнт өмгөөлөгчийн нэрхөөгөл шүүх хурлд оруулчихсан. Дав заалтахтаа миний үйлчлүүлэгч энэ хэргийг илчилж бараг л гавьяа байгуулсан. Миний үйлчлүүлэгчийн илчилсэн захиалагчийг, зуучлагчийг, хамтрагчийг хамтд нь шийдэж өгөө гэж хувь шатны шүүх хурлаар гомдлох гаргасан. Жишээ нь тийм өмгөөлөгч байх уу? Ямар нэгэн байдлаар эн чин буруу гэдэг ч юм уу жаахан тийм эргэлзээ төрүүлээд ирэнгүүт хэрэг найдаг. Нууц задруулсан, мордон байцаалтын нууц задруулсан гэдэг хэрэг найдаг. Өмгөөлөгчийг тэгж айлгсан бүх өмгөөлөгч нарыг. Миний өрөөнд орж ирээд танаалвчин энэ үед юугаа хийж байсан гэж тэр үед асуудал ярихлаар хариулах асуухлаар хоёр тийш ингээд хараад юм ярихгүй байгаа штэ хөө айгаад ийм л болгосон. Тэр ажлын хэсгийнхний энэ илрүүлэлт нэрийн дур хийсэн хууль ус гүйцэтгэх ажиллагааны баримтсэлд төгрөг мөнгөний асуудал цадиг алдсан юм бэл. Энийг цааш тамирд байцаах газрын шалгах байх. Одоо энэ хэсэг хэрэг асуудал яригдж байгаа тохиолдолд авилгатай дамжих газрын энэ асуудлыг шалгаж байгаа. Прокурор тэр бүрдүүлсэн дал шахам хавцастай хэрэгээ энэ мөрдөж байгаа газарт нь шилжүүлж шалгуулах хэрэгтэй юм л да. Тэгжээж тэр дуутрах мэдүүлэг нь байна, хутлаа байна уу гэдэг юмыг шалгана шүү дээ. Шинжээч том л.
Сая авилгатай тэмцэх газар энэ асуудал явагдaltaа болчлаа. Үндсэн хэргийн материал үзмээр байна гэдээ бичгээ бол одоо бараг 2 сар болж байгаа шиг байна. Тэр хэргийг аваачаад прокурорын архивд арчсан. Тагнуулын шинэ удирдлагууд саяын тэр бичлэгийн чи юмыг олоод яг хэрэгнээгээд шалгаад эхэлсэн чинь маргааш нэрээд прокурород хэргийг шүүрээд алга болсон. Тэр Бачаргал гэдэг прокурор. Одоо хүртэл өгөхгүй байх. Би бол ийм этгээдүүдийг прокурорын байгууллагаас өтөр түргэн зайлуулах ёстой гэж бодож байгаа. Цэвэрлэх ёстой гэж бодож байгаа. Энэ шинэ прокурор энийг томилгод хийх юм байлгүй. Яаж л саадуулах вэ? Яаж л айлган сүрдүүлэх вэ? Гэдгэл юмнууд эдгээр хийж байгаа. Тэгэхдээ прокурорын байгууллага бүгдтэй биш шүү. Энэ гүйцэтгэх ажилд хяналт тавьдаг. Энэ асуудалд орооцолсон нийслэлийн прокурор, улсын прокурор авд байгаа 5-6 хүний хооронд энэ бүх заваа юм явагдаж байгаа. Гол зохион байгуулж явсан хүмүүс хүннөөчгтэр тэр Эрдэнэт нь нэг юм зайлж явах шиг байна. Тэгэхээр төр нийгмийн зүтгэлтэн зориг агсны амь насны хүнөөс эрэхтэй холбогдуулан бид үзэгч та бүхэндээ зарим үйл явдлын мэдээллийг хурангуулan үзүүлье. Тэгэхээр 2016 онд яллагдагчаар татагдсан Амгалан Баатарт 25, за Содном Даржаад мөн 25, Чимгээд одоо 24 жилийн 20 хяал оноосон байдаг юм. За Амгалан Баатарт оноосон 25 жилийн 20-ыг нь гяндан, за үлдсэнийг нь онцгой дэглэмтэй 20 хангад, Содном Даржаад оноосон 25 жилийн 23-ыг нь гяндан, за үлдсэнийг нь онцгой дэглэмтэй 20 хангад, харин Чимгээгийн 24 жилийн ялыг чанга дэглэмтэй 20 хангад тус илүүлэхээр болсон байдаг юм. За эдгээр 3 хүнийг бол онц хэрцгий харгас аргаар шунхаан сэдэлтээр за захиалгаар бүлэглэн хүний амнаас хөнөөсөн гэж үзэж байсан юм а. За энэ тухай архивыг бид үзэгч та бүхэндээ одоо үзүүлье. Нийслэлийн эрүүгийн иргэн давзаалах шатны шүүх Ялтан Содном Даржаа Амгалан Баатар нарын мэдүүлсэн мэдүүлэг. За Содном Даржаагийн өөрийн гараар бичсэн тайлбар зэрэг нь нэр бүхий гэрч нарын мэдүүлгүүд хэргийн газартаас эдмүрийн баримтуудтай тохирч байна. За мөн хэргийн газар үзлэг хийсэн тэмдэглэлүүд таньж олуулах ажиллагааны тэмдэглэл, мэдүүлгийг газар дээр нь шалгасан тухай тэмдэглэл, хохирогчд учирсан гэмтлүүдийн талаарх шинжээчийн дүгнэлтүүдтэй тохирч байна гэж үзжээ. За шатны шүүхийн шийдэл тогтоолсон эрүүгийн байцаа шийдвэрийн 284-р зүйлээр 284-ийн нэгд хэсэг заасан за хууль ёсны бүгд үндэслэхгүй байх хуулийн шаардлагыг хангаж давзаалт шатны шүүхөөс үзлээ. За өөрөөр хэлбэл Ялтан Содном Даржаа Амгалан Баатар Чимгээ нарын үйлдсэн гэмт хэргийг үйл баримтын дээр анх шатны шүүхөөс хавцдаг сугласан нотхорынтуудад хургуулсан тогтоосон хэргийн жинхэнэ байдалтай нийцсэн гэж үзлээ. Нэхэн сануулгад эрүүгийн иргэн анхан шатны шүүх Ялтан Чимгээд 24 жилийн ялыг чанга дэглэмтэй эмэгтэйчүүдийн 20 хангад эдлүүлэхээр шийдвэрлсэн. За харин Содном Даржаа Амгалан Баатар нарт 25 жилийн 20 ялыг оноосон. За ингэхдээ тэд 23 жилийг нь гянданд, үлдсэн 2 жилийг нь онцгой дэглэмтэй 20 хангад эдлэх юм а. Анхан шатны шүүхийн гаргасан энэхүү шийдвэрийг нийслэлийн эрүүгийн иргэн давзаалах шатны шүүх хэвээр батллаа. За энэхүү тэдэнд 2 шатны шүүхээс 24-өөс 25 жилийн ял оноосон байсан боловч за 2017 онд улсын дээд шүүх хаалттай дэглэмтэй 20 хангад тус бүр одоо 20 жил 20 ял болгон шийдвэрлэж байсан юм. За энэ тухай архивын мэдээг үзүүлье.
Шүүгдэгч Содном Доржоо Монголын чимгээ нарт холбогдох энэ хэргийн эхний 2 шатны шүүхэн шийдвэр гарч тэдэнд 24-өөс 25 жил ял оноосон. Улсын дээд шүүх өмнөх шатны шүүхэн шийдвэрийг хянаж эцсийн шийдвэрээ гаргалаа. Шүүх бүрэлдэхүүн шүүгдэгчдэд 20 жилийн хорих ял оноосон юм а. За ялын хэмжээ ийхүү буурч байгаа шалтгаан нь 2015 оны эрүүгийн хуулинд заасны дагуу ялын дээд хэмжээг өгсөн байна. Өмнөх 2 шатны шүүх 2002 оны эрүүгийн хуулийн зүйл ангаар хэргийг шийдсэн байсныг ийхүү өөрчилжээ. За төр нийгмийн нэрт зүтгэлтэн Санжаа сүрэнгийн зоргийг хөнөөсөн хэргийн хяналтын шатны шүүх хурал хаалттай болсон. Улсын дээд шүүхтэр ирсэн зарим шүүгдэгчдийн ар гэрийнхэнтэй бид ярилцлаа. Нээлттэй хийн гэж хэлсэн нь яхаар хаалттай ингэж хийчдэг байна. Энэ бол их хачирхалтай байна. Монголын ард түмэн бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ. Энэ бүх асуудлыг бол Монгол байтугай дэлхийд даяараа мэдж байгаа энэ асуудлыг яхаар хаалттай хийдгийг би бол энэс эмзэглэж байна үнэндээ гэхэд. Булган гэдэг үнийг хэрвээ гэрч биш юм бол яагаад энэ хүний амаар тэр ам зураг гэдэг дахиад сүлжчнээр гараад ирсэн юм бэ тийм ээ? Бараг ийм хөрөг зураг шиг зураг явж байгаа юм чинь. Өнөөдрийн шүүх хуралдааны ерөнхий шүүгчээр Зориг, за шүүгчээр Эрдэнэ Балсүрэн, Батцэрэн, Хосбаяр, Цогт нар оролцлоо. За энэхүү зоргийн амь насыг хөнөөсөн хэргийн шүүх хурал 3 шатны шүүхээр хянагдлаа. Тэгэхээр хоёр иргэнийг эрүүдэн шүүсэн бичлэгийн талаар сэтгүүлчдэд мэдээлэл өгснээ дараа хууль зүйн дотоод иргэний сайд нэмдэрж олон за Зориг агсныг хөнөөсөн эрэгт холбогдсон гэгддэг талигаач Отгонбаатарын ах нэргүй амтараас тайлбар мэдээлэл хийсэн. За энэ үеэр бол нэргүй бас одоо хэвлэлийнхэнд өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн. За мөн хууль зүйн дотоод иргэний сайд нэмдэрж мөн уучлал хүссэн юм. Ингээд тэдний яриаг үзэгчдэд өргөе. Би хэвлэлийнхэн тав өхнөр дамжуулж өмнө нь Содном Доржоо чимгээ хоёрын нар гэрийнхнээс уучлалт гуйсан. Одоо би нэг хүний дэргэд тэр гэртээ эхнэр хөвгтүүдтэйгээ шатаж нас барсан Отгонбаатар гэдэг залуугийн ээжээс нь энэ төрс ах юм байх. Ахаас нь гэрүүлээс нь уучлалт гуйж байна. Монгол улсын хууль зүйн дотоод хэргийн сайдын хувьд тэр та нарын сая үздсэн бичлэг дотор пар гэдээ яригдаад байсан шүү дээ. Парыг шатаасан гэстэй хүлээ гэж дайраад байсан. Тэгэхээр залуугийн ах юм байх. Өчигдөр өнөөдөр сонныхны энэ нэргүй энэ хүнтэй ярилцлага авсан байсан. Надад гомдсон маягийн ярилцлага биднээс уучлалт гуйсан гэж. Тэгээд яамныхаа хүмүүсийг хөөцөлдүүлээд олоод өчигдөр өөрөө авилгатай тэмцэх газар энэ хэрэг шалгагдаж байгаа холбогдох хүмүүстэй нь уулзсан. Өнөөдөр би та бүхний өмнө энэ хүнээс ээжээс нь уучлалт гуйж байгаа. Энэ зовлон дээр нэг сони юм байх. Энэ нэргүүгийн ээж нь одоо 80 гарчихсан хүн байгаа. Энэ асуудлыг сонсноос хойш 3 удаа эмнэлэгт ойрхон хэлсэн. Эрдэнэтийн тагнуулдар аваач тэр 80 гарсан үгнийг өдөржин суулгаж байцаасан. Эднэр дээр бас дагсан барьсан гүйцэтгэх ажиллагаа явагдсан. Одоо тэнд амьдрахад эднэр хэцүү болчихсон. Нөгөө хинчин ах ихснэр энштэйгээд хажуугаар нөгөө явахлаар заагаал. Нүүр хийх газарыг уулгаа хийчихсэн. Содном Доржоогийн ээж нь одоо 76-77 та ийм хүн байгаа чавцмаа гээд. За тэр хүн бол нэг хөөгийнхээ төлөө яста чадах хөхнээ хийсэн. За чимгээгийн ээж нь дахиад нэг 80 гарчихсан эмээ байгаа. Заргийн өнөрөө Содном Доржоогийн нээжтэй нэг ярилцлах хийгээд ирсэн байхаар нь энэ тааралдаад чи тэр чимгээгийн нээжинд очны хончод ирэж одоо тэртээ дэргүү баларсан гээд тэг очоод хоноод ирсэн. Тэр хөгшин яаж амьдарч яана гэж би өнөрөөс асуусан чинь шөнийн 3 цагаас 5 цагийн хооронд нэг жаахан дүг хийж явах шиг байна. Үлдсэн хугацаанд нь орон дотроо хөлбөрөөд ухаан санаа уран гарan болчихсон болтой байна гэдэг мэдээлэл надад өгсөн.
Ийм 3 настай хүн л их зовж байгаа юм да. Өгтлөөр харна гэдэг үг байдаг. Миний зор зүтгэж их яарч их муу аш гаргаж зүтгэхэд байсан явдал нь энэ 3 хүн амьд байх үед нь хөөгтүүд нь алуурч биш байжээ гэдгийг нэг ойлгуулчих юмсан. Сэтгэлэн тайвшрах гэж л явсан байгаа юм шүү дээ. Энэ хэрэг шийдэгдсэнээс хойш 3 жил 8 сарын хугацаа болж байна. Би энэ хэргийн талаар ярьж ирсэнээс хойш 2 жил 6 сарын хугацаа өнгөрч байна. Асар их хугацаа алдагдчих. Уг нь хуйлтаа номтой улсд бол ийм юм мэдрэгдэнгүүд шүүх хурдан хуралдаад тэр хэлсээр шийдгүүлсэн хүмүүсийг гэр оронд нэг чонгийн болох нь юусах хэрэгтэй байна. Цогцоноос үлсэн галын дүгнэлт гараад энэ хэрэг агдсан байсан. Ингээ явж байхдаа 5-6 жилийн дараа л нэг өдөр манай ээжтэй бидний байхгүй авах сүүл талах байсан. Хүн орж ирээ. За одоо танаа зүг хүүхэд чинь тийм хүн байна уу? Тийм байна уу? Танаахын байшинд байдгүй гэл ингээл энэ зүрийн асуулт манай ээж тэр үед одоо 80 настай байсан. Бид бүгд байхгүй бид одоо амьдралдаа усаа хомоо ингээд ажлыг явуулсан байсан. Тэгээд ийм юм болдог. Ер нь бол асуудаг байдаг юм бол ер нь 12 оны үед бол болдог байсан. Тэгээд ингээд тэрний дараа болохдоо нэг одооны Содондаржаа, Монголбаатар маатар чимгээ тэрийг барилжсэн үе юм байлгүй дээ. Тэр үеэс л одоо манай энэ тэр эмэгтэй дүү гიშгээгээд тэр маань бас юурда группд байдаг нэг юм охин байдаг. Тэр хүн манай ээж хоёрыг л асуудаг шалгадаг байдаг. Гэлт одоо манийг юм уу манай ах, манай дүү гэж байдаг л та. Эднэрийг байсан тохиолдолд тэр хэн ч олж ирдэггүй, хэн ч байдаггүй. Тэгвэл бидний гараал явна, тэрний дараа л тэр хүмүүс очдог. Ийм байхдаа зэрэг манай ээж болон манай дүү бол тагнажсэн нь бол мэдээж асуудал ойлгомжтой гэж би боддоо. Бид бол сонин хэвлэлд ийм ярьслан ингэж юм ярьж байгаагүй. Миний дүү эмэгтэй дүү шүү бүрэлд орсон. Тэрний дараа 17 онд нэг сонинд нэг ярилцлага өгсөн байдаг. Би сая одоо ингэ ямар цайдыг өөрчлөлтгүйснийхэн дараа манайхаас өөрчлөлтгүйсэнгүй гэдэг би энэ байдлаар нэг сонинд нэг хандлаа. Өшөөгөр бид нар ярих тийм болцоож байгаагүй, бид нарыг ярьж болохгүй гэдэг асуудлаар хэлдэг байсан. Ингээд би өмнө говьд байж агаад Эрдэнэтэд дэлгчээд ингээ байж хахад манай дүүгээс Тагнуулын газрынхан танаа ах юм жаргал ааваа гэсэн манай дүү өмнө говьд байгаа гэсэн чинь үгүй өчигдөр хэлсэн байна. Тэр хүнийг одоо байгаа газрын зааж өгөх гэж манай дүүгээс асуусан байдаг. Манай дүү мэдээгүй байхад тэр улсууд мэдцэн явж идэг. Ийм байдал байдаг. Тэгээд хамгийн одоо хэцүү юм нь юу гэхээр манай дөрвөн дүүгийн тэр дүүнэрийн шарлыг хүндсэн. Шинжилгээ хийсэн. Тэр шарлыг хүндэх болсон шалтгааныг бол би мэдэхгүй зүгээр тухайн үед бол биднийг бол тэр хүмүүсийн хохирогч гэдэг талаар нь л явж ирсэн болохоор энэ хүн болвол ерөөсөө энэ зориг гэдэг хүнтэй алалдсан, энэ хүндээ оролцсон ийм асуудлыг нэг ч хүн хэлж байгаагүй. Тэгэл энэ байдал яг шүүх хурал болсон өдөр манай эмэгтэй дүү тэр шүүх хурал төлөөлөгчөөр оролцуулсан. Яагаад намайг миний ах, миний дүүнэрээс бас би хамгаалж чадах тийм улсуудаас нь оруулаагүй мэддэггүй. Тэгэл та нар хоорондоо ч юм ярьж болохгүй шүү гэдэг гарын үсгийг л байнга сурвалж идэг. Ийм л болтой. Тэгээд би одоо энэ сайд одоо ингээд өөрчлөлтгүйж хагаад бас даалмжтай байна. Энийг их хүсч байсан. Одоо миний ээж 80 гарсан, 85 болсон чуганд нэг нойрны имбүү хоног байхадаа л гэж боддсон. Шөнө надад одоо хэлээд ахна л одоо.
Тэгэхээр энэ асуудлыг бол хуулийн байгууллага үнэн зөвөөр нь эцэслэн шийдвэрлэх учиртай. Тэгэхээр одоо хэрэгт авагдсан нотлох баримтууд мөрдөн байцаалтын явц гэрчийн мэдүүлэг зэрэг маш олон зүйлд үндэслэж байж үннийг ногтоох ёстой. За ингэхдээ бол хин нэгний ашиг сонирхол улс төрийн зорилго нөлөөллөөс ангиж шийдвэр гаргах нь чухал байгаамаа гэдгийг бол олон нийт хөндөж байгаамаа. Үзэгч та бүхэнд тойм тайлбар хөтөлбөр студиэс шууд хүрч байна. Хөтөлбөр дараагийн хэсэгтээ шилжиж байна. За энэ хэсэгтээ бид олонний анхаарлын төвд татварын багц хуультай холбогдуулан мэдээллийг та бүхэндээ зохицоор нь хүргэх болно. Тэгэхээр улсын хурал ээлжид бус чуулганаараа татварын багц хуулийг баталсан. За татварын багц хуультай холбоотой тоймыг хүргэн. За энэ тухай гол өөрчлөлтүүд яг ямар гол өөрчлөлтүүд орсон бэ? Энэ тухай мэдээллийг эхлээд үзүүлье. Тэгэхээр олон жил ярьсан татварын багц хуулийн шинжилгээр бизнес эрхлэгчдийг дэмжихээс гадна иргэдрүү чиглэсэн дэмжлэгүүдийг суулгаж өгсөн юм а гэдгийг бол сангийн сайд мэдээлсэн. За жишээлбэл иргэдийг одоо орон сууцчлуулах бодлогыг дэмжин за амьдран суух зориулалтаар анх удаа орон сууцны барилга барьсан. За эсвэл худалдан авсан иргэнд 3 сая төгрөгийн татварын хөнгөлөлт үзүүлдгийг эх жилээс 6 сая төгрөг болгон нэмэгдүүлж байгаа юм байна. За мөн ипотекийн зээлд хамрагдсан иргэдэд татварын хөнгөлөлт идэлүүлэх юм. Энэ тухай яриаг үзүүлье. Ипотекийн зээлээр одоо анх удаа орон сууц худалдан авсан бол татвар төлөгчид хөнгөлөлт идэлүүлж байгаа. Одоо ипотекийн зээлийн хүү бол 8% байж байгаа. Гэтэл тэр одоо иргэн 13-аар арилжааны банкнаас зээл авсан бол 8-аас 13-ийн хоорондын зүрийн тэр 5%-ийн хувьд төлөгдсөн мөнгийг бол эргүүлээд иргэнд төлсөн татвараас нь буцааж хөнгөлөлт хийх ийм боломжийг оруулж ирсэн байж байгаа. За ингэснээрээ бид нар бол энэ ипотекийн зах зээлийг бол илүү дэмжих, иргэдээ орон сууцтай болгохыг бол бас дэмжих ийм бодлогыг бол татварын хуулинд бол суулгаж өгсөн гэдэг. За Улаанбаатар хотоос 500 км-с дээш аслагдсан аймаг сумд үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуйн нэгж хувь хүний төлсөн татварыг 50%. За 1000-аас дээш километр аслагдсан бол татварыг 90% хөнгөлөх ийм заалтыг бол оруулж ирж өгсөн. За энэ дээр бидний одоо хийсэн тооцоогоор бол тэр 50% хөнгөлөлтөнд бол нийтдээ 11600 аж ахуй нэгж 111,600 иргэн за 141 аж ахуй нэгж бол орноо гэж тооцож байгаа. За 90% хөнгөлөлтөнд бол 8268 иргэн за 55 аж ахуй нэгж бол хамаарагданаа гэж үзэж байгаа. За үүнээс гадна үрт тариа, төмс, хүнсний ногоо, жимсхэн, тэжээлийн ургамал, модны суулгах зэрэг бүтээгдэхүүн үйлдвэрлэгчийн тухайн бүтээгдэхүүнээс олсон орлогод ногдох одоо татварыг 50% хөнгөлөхөөр ийм залтыг болгон оруулж өгсөн. За татварыг энгийн болгох чиглэлээр бол хэд хэдэн зүйлүүдийг бол бид нар оруулж өгсөн. За жилд 2 тэрбум хүртэлх төгрөгийн татвар ногдуулах орлоготой аж ахуй нэгж бол жилд 2 удаа тайлан гаргана. За одоо мөрдөгдөж байгаа хуулиараа яадаг вэ гэхээр ингээд аж ахуй нэгжийн гаргасан зардлыг ийм зардлыг хас тооцч болно гэдээ хуульчлаад өгсөн. Гэтэл тэр үйл ажиллагааг явуулах одоо холбоотой үйл ажиллагааг тэр үржилтэн тэр зардлуудыг бол хуульчлал заах төвхтэй байдаг. Тийм учраас үйл ажиллагаатай нь холбоотой гэдэг нь нотлогдсон. Тэгээ баримтаар одоо нотолж байгаа бол тэр гаргасан бүх зардлыг нь
одоо тэр ашиг бодолтод зориулаад тэр орлогоос хасагдахад оруулж хасж өгөхөөр одоо зөвшөөрсөн ийм заалт болж байгаа. Энэ бол аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг одоо бодиттой болгох, тайлагналтыг бодиттой болгох одоо тэг чухал хувь нэмэр үзүүлнэ гэж үзэж байгаа. За дараагийн нэг зүйл бол энэ эргэлсэн татврын тайлангийн тоон мэдээлэл зөрүүтэй алдаатай үйл татвар төлөгчд иргэн мэдэгдэж 3 хоногийн дотор залруулах боломжийг бол олгож байгаа. Одоо бол яадаг вэ гэвэл энэ залруулах боломж бол олгодоггүй байгаа. Тэгвэл одоо энэ бид нар юм залруулах боломжийг бол олгож байгаа. За татврын тайлан 1 жилийн дотор альва торгуулгүйгээр залруулахын боломжийг бол олгож байгаа гэдгийг хэлье. За татврын алба ингээд илүү мөнгө авцсан байвал одоо үндэслэлгүйгээр илүү мөнгө авцсан бол одоо хэрэглэгдэж байгаа практик үхээр за дараагийн төлөх татвараас чинь бид нэр суудах чиг яваад байгаа. Одоо тийм зүйл байхгүй. Илүү төлсөн тогтвол шууд аж ахуй нэгж рүү одоо шилжүүлэх ийм одоо заалтыг оруулж өгсөн. Энэ өөрөө аж ахуй нэгжүүдийн бизнес эрхлэгчдийг бол эрх ашгийг бол дэмжиж өгсөн гэж үзэж байгаа. За хууль заасан нөхцөл үүссэн хүндрэлтэй татвар төлөгч өөр төлөх хугацаа өөрөө төлөх хугацаа бол 2 сар хүртэл одоо зөвшөөрдөг байсан. 2 сар. А үүнийг нь бид нэр 2 жил хүртэл болгоод нэмэгдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл одоо өр үүссэн бас хүндрэлтэй байгаа үед энэ өөрөө төлөх хугацааг нь бид нар одоо бол мөрдөгч байгаа бол 2 сар хүртэл одоо хугацааг нь сунгаддаг байсан бол одоо 2 жил хүртэл сунгаж өгч байгаа нь аж ахуй нэгжүүдэд илүү боломжийг бол бид нар гаргаж өгч байна гэж үзэж байгаа. За татврын хууль тогтоомжийг хэрэгжүүлэх олон нийтэд ил тод нээлттэй нэгдсэн зөвлөмжийг гаргана. Татврын байцаагчид хуулийг өөрөөр тайлбарлах ийм боломжийг бол одоо алгуулж байгаа. Өнөөдөр ийм зүйл байхгүй. Хуулиараа ийм боломж бол хаалттай байсан. Тэгэхээр бид нар юу гэж ярьж байгаа вэ гэхээр үндсэндээ энэ дээрээ одоо аппликейшн хийгээд яг энийг ингэж ойлгохоор одоо зүйлүүдийг энгийн иргэд аж ахуй нэгжүүд хэрэгжилчих боломжтой аппликейшнийг гаргаад энийг бол одоо аж ахуй нэгж бизнес эрхлэгчид иргэдэд одоо ил болгоно гэж үзэж байгаа. Ингэчих юм бол нөгөө хуулийг олон янзаар тайлбарладаг зүйл алга болчихно. Татврын нэг байцаагч нэг өөрөөр тайлбарлаад акт тавьдаг. Дахиад нэг татврын байцаагч өөрөөр тайлбарлаад акт тавьдаг зүйлүүд энэгээр бол цэцгэлэгдэнэ гэж бид нар үзэж байгаа. За татврын хяналт шалгалтыг бүх аж ахуй нэгжүүдэд бус зөвхөн эрсдлийг нь үнэлж хагаад тэрүүн дээр үндэслэж за шалгалтыг хийнэ гэж одоо үзэж байгаа. Тэгэхээр нас орсон хувь хүний татвар төлөх үүрэг түүнтэй холбогдох эрх өв залгамжлагчид нь шилждэг. За тэгвэл шинэ хуулиар энэ одоо зохицуултыг нь илүү зөөлрүүлж өгсөн гэдгийг бол сангийн яамныхан мэдээлж байгаа. За одоо хэрэгжиж байгаа хуулийг харах юм бол нас барсан буюу нас барсан тооцогдсон хувь хүний татвар төлөх үүрэг түүнтэй холбогдох эрх бол өв залгамжлагчид нь шилждэг. За иргэний хуулинд өвлөгч өвлөн авсан үеийн хэмжээгээр өвлүүлэгчийн үүргийг хүлээнэ гэж зааж өгсөн байдаг юм байна. За харин шинэ хуулиар нас барсан болон нас барсан тооцогдсон хувь хүний татвар төлөх үүрэг түүнтэй холбогдох эрх бол өв залгамжлагчид нь өвлсөн хөрөнгөнд нь ноогдох хэмжээгээр шилжих юм байна. За үүнд одоо татварын торгуул хамаарахгүй гэдэг зохицуулалтыг тусгаж өгсөн байна. За мөн зээлийн хүүг одоо бууруулах боломжийг бол энэ татварын багц хуулиар бий болгосон гэсэн ийм тайлбар байгаа юм. За ингээд сангийн сайд яриаг үргэлжлүүл өөргий. Шигтмалбал газрын тосны хайгуулын одоо салбараас бусад салбарууд дээр Монгол улсын хуулийн дагуу байгуулагдсан аж ахуй нэгжийн дотоод гадаад анхдагч болон хоёр дахь зах зээл нээлттэй арилжаалах өрийн хэрэгсэл худалдан авсан хөрөнгө оруулагчийн хүүгийн орлогод 5% ийм татвар ногдуулна гэсэн. За энэ дээр бол засгийн газар өөрөختөө хувьцаа гэж байсан. За энийг бол хилцүүлгийн явцад бол хасагдсан байна. Яагаад хувьцаа гэдгийг оруулж ирсэн бэ гэхээр одоо бол манай хөрөнгө оруулагч нар бүгдээрээ үндсэндээ тооцоо судалгаа хийдэг үзэхний 90-95% нь арилжааны банкны зээлээр хөрөнгө оруулалт гэдэг. А ихэнх орнуудыг ингээд аваад үзэх юм бол энэ хувьцааны хөрөнгө оруулалт гэдэг зүйл бол нэлээд одоо өндөр түвшинд хүрчихсэн байгаа. Хувьцааны хөрөнгө оруулалт гэдэг нь юу гэхээр банк шиг өндөр хүүтэй зээл биш. Хувьцаанд тэр оруулсан хүмүүст өөртөө хариуцлага хүлээдэг ийм санхүүжилтийн арга хэлбэр. Энийг бол Монгол улсад оруулъя гэдэг ийм бодол бол одоо дэмжих зорилгоор оруулсан. Тэгээд тэр хувьцаа гэдэг нь бол хасагтай явсан гэдэг. За дараагийнх нь бол энэ арилжааны банкны гадаад дотоодын хөөсрөөс татан төвлөрүүлсэн зээл өрийн хэрэгслээр буцаад гаргаж байгаа тэр татвар нь бол 5% болгож байгаа. Энэ нь ямар ач холбогдолтой юм бэ гэхээр Монгол улсад
зээлийн хүүг болгоход бол үнэхээр ач холбогдолтой гэж үзэж байгаа. Одоо хэрвээ татварч оруулсан дээр буцаа гаргахад нь 20% татвар төлдөг бол энэ тэр 20% татварыг бол банкуд өөрсдийнхөө олгож байгаа зээл дээрээ суулгаж өгдөг. Энэ нь эргээд одоо ахмадууд тэтгэврийн зээл ав, төрийн албан агш цалингийн зээл ав, янз бүрийн одоо байгууллагад ажиллаж байгаа иргэдийн одоо авч байгаа цалингийн зээл дээр за одоо бүх төрлийн зээлүүд дээр хүүн дээр нь давхар сууж өгөө явдаг. Тэм учраас энэ хүүг буулгах юм боломжийг бол бид нар эндээ бол оруулж өгсөн гэдгийг хэлье. За дараагийн зүйл бол энэ татврын хяналт шалгалт хийх нөхөн ногдуулалтын акт гаргах албан торгуул ногдуул хөөм хилцэх хугацаа 5 жил байсныг 4 жил болгож бууруулж. Яагаад бид нар энийг буулгаж байгаа юм бэ гэхээр үндсэндээ энэ харилцаа холбооны мэдээллийн технологийн олд амжилтуудыг ашигласан мэдээллийн системтэй болоод эхлэх үед бол бид нар ямар нэгэн зөрчил гаргахад дээр уян хатан байдаг, өөртөө залруулах боломжийг олгодог гэх мэтээр бид нар энийг бол нэлээд энэ экстрэвчл гаргаж чадна гэж утсан учраас энэ хугацааг бол буулгасан байж байгаа. За барилга байгууламжийн иргэдэл тооцох хугацаа бол жишээлбэл 40 жил байсныг 25 болгож байгаа нь ямар нэгэн хөрөнгө оруулалтыг хийвэл одоо оруулсан хөрөнгөө богино хугацаанд эргүүлж авах энэ боломжийг нь бол бүрдүүлж өгөхөөр энэ зардалыг оруулж байна. Тэгэхээр татварын багц хуулиар бол олон талын төлөөлөл сууж одоо өөрсдийнхөө саналыг бол тусгуулсан. За тухайлх юм бол Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо 60 гаруй санал өгсөн. За үүнээс бол 40 гаруй нь хуулинд туссан гэсэн ийм тайлбарыг өгч байгаа юм. За ингээд тэдний байр суурийг хүргэе. Тэгээ энэ хуультай холбоотойгоор манай холбоо бол хуулийг боловсруулахаас эхлээд маш их төвтэй бид нар оролцсон. Нийтдээ бол манай одоо холбооны бол бараг 80 гаруй ажил олгогчийн ирсэн саналыг бид нар энэ хуулийн төсөлд бол уламжилсан. Тэгээд тэрнээс бид нар сая нэгд өдөр манай холбооны үдс зүйлийн хурал болоод энэ хуультай холбоотой асуудал хэлцээд шүүж үзэхэд бол 60-аад нь бол туссан байна. Ялангуяа найрлагын чанартай өгсөн манай саналууд бол их сайн туссан байна гэж бид харж байгаа. Ерөнхийдөө бол одоо хууль бол бүр ингээд дөнгөж их хурал одоо алгах зөгчхөд одоо хэвлэгдсэн хуулийн маань одоо бих чатаагүй шүү дээ. Яг чухам бүхэлдээ энэ дөрвөн хуулийг болоод гарч ив гэдгийг бол бид сайн үзэж чадаагүй байна. Тэгэхээр бид бол энэ бүхэлд нь энэ хуулийг үзээд тэгээ ойрын үед бол өөрсдийнхөө санал байр сууриа бас гаргана гэсэн ийм бодолтой байгаа л да. Ер нь яг одоо энэ 60 гаруй санал нь ихвчлэн ямар агуулгатай саналууд байгаа бол та бүхний хамгийн гол тусгуулсан санал нь юу вэ? За бидний хувьд бол хамгийн гол нь энэ жижиг дунд үйлдвэрийн одоо нөгөө татварыг бол одоо хөнгөлөх асуудал байсан. Энэ бол бас нэлийн 3 үе тайтхан болоод тусчлаа. Хоёрдугаар энэ нөгөө ажил олгогчоос ажилчдад өгч байгаа дэмжлэгийн зөндөө арга хэмжээнд байдаг байхгүй болох юм бол нөөцний мөнгө төлөөч байдаг юм уу. Тэгээ ажилтныхаа сургалтанд зориулсан зардлууд энэ төрөнд маш их олон юмнуудыг бол нөгөө татвар ногдох орлогонд бол тооцдгүй байсан байхгүй. Тэгээ энийг бол бид нар санал болгож өгсөн. Тэгээ эдгээр саналууд бол маш дэлгэрэнгүй туссан. Шинэ хуулийн дээр 11-ийн 6-аас 11 гээд бүр 5 бүлэг болоод орсон байна. Жишээлбэл бол энэ ажилчин бэлтгэгтэй холбоотой асуудлаар ажил олгогчоос гарч байгаа зардлыг бол одоо тэр татвар ногдохгүй орлогонд оруулалт тооцъё гэж хэлэх юм бол дагалдуулвал яах вэ? Дадлагжуулвал яах вэ? Хүүхэд захиалаад сургуул яах вэ? Энтэр гээд энийг бол маш их сайн оруулж өгсөн. Нэг талаар нөгөө талаас бол бас нөгөө ажилчдаа зориулаад ажил олгогчоос авч хэрэгжүүлж байгаа гол арга хэмжээ тоолоор хангасны нэгдсэн унаагаар хангасан энэ зардлууд хуучин зардал тооцгүйсэн зардлуудыг бас оруулахаар тооцсон гэдэг дэвшлээ талууд бол байгаа л та. Өөрөөр юм бол ер нь бол хууль нэлээд бас ажил олгогчдоо дэмжсэн ийм нарийн зохицуулалтууд бас тусч чадсан гэж харж болох. За ер нь бол одоо бас ажил олгогчдод дэмжсэн ийм ерөнхий тийм хууль гарсан гэж бид санаж байгаа. Гэхдээ манай гишүүдийн донд бол бас сэтгэл хангамжгүй гишүүд бас байгаа. Олон санал бид нар дээр ирж байгаа. Тэгээд нэгд өдрийн одоо манай холбооны үдс зүйлийн хурлаар бол энийг авч хэлсэн байхгүй бид нар яах вэ? Гомдол гаргаж байгаа хэсгээ яах вэ? Сэтгэл хангамж байгаа жижиг дунд үйлдвэрээ яах вэ? Нутгаас ирж байгаа дэмжсэн саналуудыг яах вэ? Тэгээд манай холбооны үдс зүйлээс бол ямар шийдвэр гарсан гэхээр ерөөсөө энэ хууль бол ямар ч их хурлаас батлагдлаад гараад ирэх ерөнхийлөгч үзэг. Ерөнхийлөгч одоо хориг тавихгүй энэ аль бисны хууль болно шүү дээ. Үндсэндээ бол хууль болсон. Тэгэхээр хуулийг бол одоо ингээд баталсан хуулийг бол бид нар шууд эсрүүцээд их бол одоо ажил олгоцноос байж болохгүй шүү дээ. Энэ чинь хууль юм чинь. Тийм учраас манай одоо холбоо бол юу гэж үзсэн бэхээр энэ хуулийг сайн судлая. Бүрэн бүтэн байдлаар нэрсээ сайн судалж үзье. Яг юу гэж орсон байна вэ? Манай гишүүдийн гомдолтой байгаа хэсгийг бас авч үзье. Тэгээд аль нь одоо аль тал руугаа гарсан юм санд байна гэдгийг одоо судалж үзье гэж ингэж одоо шийд гарсан. Нөгөө талаас бол одоо биднэрт бол би бол холбооныг үүсгэж байна. Манай холбооны үдсэлээс өгсөн үүрэг бол одоо нэг яралтай бол энэ хуулийг хэрэгжүүлэх арга хэмжээнд анхаараа, шүүмжлэх арга хэмжээнд биш, хэрэгжүүлэх арга хэмжээнд анхаар.
одоо он дуустал бол энэ хуулийг яаж хэрэгжүүлэх вэ, яаж бэлтгэх вэ, энэ хууль танай аж ахуйн нэгжтэй холбоотой асуудлаар юу хийх вэ, санхүүгийн улсууд нь одоо юу анхаарах ёстой, одоо ажилчид нь юу анхаарах ёстой, энэ чиглэл рүү анхаарахгүй болохгүй. Тийм учраас гишүүдээр ажилласан зөвлөмж гарга энэ хуулиар одоо сурталчилгаа хий гэсэн ийм үүрэг даалгавар өгсөн байгаа. Одоо яг шүүмжлээд байгаа асуудал нь юу байна? 20 асуудал бол тусаж чадаагүй гэдэг. Яг одоо шүүмжлээд байгаа гол асуудлууд бол одоо жишээлх юм бол одоо тэр ажил олгогчийн одоо нөгөө 29 сая төгрөгийн одоо өртөө ажил олгогчийг бол хэлээр харахад 20-50 гэдэг юм уу. За тэгээд нөгөө нэг тэр татварын өрийн асуудал дээр бас дутуу ойлголт бидэнд байж магадгүй, өөрөө өвлөгдөх тэр битгий бол одоо нөгөө хамтран амьдрагчид хүртэл одоо өртөө холбоотой татварын өртөө холбоотой болж байгаа юм шиг иймэрхүү заалтууд байна гэд сэтгэл эмзэглэл заалтууд байгаа. Энийн сайн судлыг яг хуулийн дээр юу гэж бичсэн юм бэ? Хөрлөбаатар сайд бол энэ чинь өвлөгдөхгүй энэ чинь гэдэг байгаа юм. Тэгэхээр энийг бол бид нар сайн судалж байгаа. Тэгээд ямар ч байсан өөрсдийнхөө байр суурийг бол одоо гаргая. Гэхдээ эсэргүүцэх хэлбэрээр биш, жагсах хэлбэрээр биш, шаардах хэлбэрээр биш, ерөөсөө байдлаа ойлгоцтлоор засгийн газартай бол хандаж ажиллах, сангийн яамтай ажиллах гэсэн юм бодолтой байгаа. Тэгэхээр бид энэ сэдвийн хүрээнд үргэлжлүүлэн ярилцахаар эдийн засагч лав гэж авыг студидтэй урьж ирүүлээд байна. Та манай эфирт бүтэн бараг 45 минут суулаа. Эхнээс нь бүгдийг нөөцлөө тийм ээ. За энэ өдөр орой мэндийг хүргэе. За ямар ч байсан өндөр нэвтрүүлэгт орсонд баярлалаа. Гэхдээ сая 45 минутанд бол хоёр чиг актер юмны тухай сонслоо л да. Нэг нь бол тэр зэргийн хэрэгтэй холбоотой асуудлуудыг шийдээд хууль зүйн яамны сайдын мэдээлэл, дараа нь бол сангийн сайдын хоёр мэдээлэл байна. Над юу гэж бодож байвал өндөр бол 29 38 жилийн өмнө бол Монгол уртлын байсан төр иргэнээ сансарт нисгээд өнөөдөр буцааж их дэлхийд нь хүлээж авч ирсэн өдөр юм байгаа. Бидний хүүхэд наснд болж ирсэн үйл явц л да. Тэгэхэд хүнлэг арчилсан нийгэм бид нэр тунхаглчаад одоо ингээд 20 хэдэн жилийн дараа 29 жилийн дараа өнөөдөр эрүүдэн шүүсэн тэ иргэнээ эрүүдэн шүүсэн иргэнийг хууль зүйн яамны сайд нь шоронгоос мулталж гаргаж байгаа үйл явц байгаа байхгүй. Энэ бол аль аль нь манай татвартай холбоотой. Бидний татвар ямар ямыг санхүүжилж юм л гэсэн асуудал эцэст гарч ирж байгаа байхгүй. Манай үндсэн хуулинд байдаг тэр иргэнээ эрүүдэн шүүхгүй одоо хэлсээр гүтгэхгүйгээд янз бүрийн заалтууд байдаг боловч энэ 25 жил, энэ 29 жилийн хугацаанд манай хүчний байгууллагууд, прокурор, цагдаагийн байгууллага, шүүхийн байгууллагууд ийм иргэнлэг болж чадаагүй юм биш үстэй гэсэн асуудал байна. Тэгвэл энийг бас гайхаж чинь одоо 2008 оны 7 сарын 1-нд онц байдал зарлахад манай хүчний байгууллага улс шууд хүмүүсээ буудаад эхэлсэн шүү дээ. 1000 гаруй улсуудыг дэнжи мянган хойно авч галуун цуугаар явуулаад акабоны бүксээр зодоод яргалаа тийм юм бол явагдсан байгаа. Гэтэл манай үндсэн хуулинд маш тодорхой заасан ямар заалт гэдэг бол 19-2 дээр онц байдал зарласан тохиолдолд иргэний дараах 5 эрхийг огт хөндөж болохгүй. Амьд явах эрх, үг хэлэх эрх, эрүүдэн шүүлэхгүй байх эрх, тэ шудраг шүүхэр шүүлэх. Тэгтэл тэрийг одоо бид нэр хэвшүүлэх баг. Тийм учраас бид нар энэ үндсэн хуулийн дотор байгаа энэ хүний нандин чанарууд, нийгмийн чухал зарчмууд энэ зүгээр л тунхаг биш юм бийцтэй. Зөвхөн энийг одоо ингээд илрэл нь гарч ирж байгаа. Би түрүүн сансрын засагчийг илэрлээ шүү дээ. Өмнөх төрийн бас сайн муу янз бүр юм байгаа. Гэхдээ хүнээс сансарт насгаа ухтаж авсан. Өнөөдөр бид нар иргэнэ хэл сэргээж хоронд хийчихэд гаргаж авч байгаа үйл явц. Тэгээ татвар төлөгчдийн мөнгөөр тэр бидний мөнгөөр одоо чинь тагнуулын газар цоошин байшин барьж байгаа. Бүр хажууд нь байгаа Монголын одоо түүхийн музейгээс илүү том байшин барьж өгч байгаа манай татвар төлөгчдийн мөнгөөр. Ашиглалтанд орохгүй бол. Тэрний дор ийм яргаллын өрөөнөд бэлтэж байгаа ч юм уу. Энэ аимшигтай асуудал. Юунд бол бид нар татвар төлдөг. Яг нарийнд бол би эрүүдэн шүүлэхгүй төлөө татвар төлдөг байхгүй. Юунд бол татвар төлдөг. Бис иргэнээ сансарт нисгэх гэж. Альцгүй хиймэл дагуул сансарт нисгэх гэж тэр мөнгийг цуглуулж тэрний хүчээр ганц аж ахуй нэгж иргэд хийж чадахгүй юм хүчтэй юм хийдгэл тийм татварын үндсэн ойлголт бол тийм л дээ. Өнөөдрийн системийн өөрчлөлтүүд бол уучлаарай 90 оноос хойш ялангуяа 92 оны үндсэн хууль батлагдсанаас хойш 3 дахь удаага хийгдэж байгаа том системийн өөрчлөлт шүү. Манай татварын систем 93 онд үндсэн хуулийн дараа байсан социалист системээс авсан 2006-онд 2007 онд одоо татварын ерөнхий хууль батлагдаж бас тэр үед нэг цикл иргэсэн байгаа. Тэр цикл маань сая 12 жил яваад дуусаад өнөөдөр дахиад татварын шинэ системийг оруулж ирж байгаа шүү. Энэ системийн цаатлын эцсийн үр дүн юу байх вэ гэвэл ерөөсөө л иргэн аж ахуй нэгж байгаа аж ахуй эрхлээд өөрийн амьдралаа залгуулад явж байгаа тэр хүмүүст л маш их очиж байгаа инэрэнгүү хийж байгаа. Би учраас тийм учраас өнөөдрийн
хоёр сайдыг хэлж штэ. Аль аль нь бол нэг нь бол бизнес эрхлэгчтэй аж ахуй эрхэлж байгаа хүмүүс, нөгөөх нь хэлсэн хэрэгцсэн хүмүүст буюу үлдэж байна гэж харж байгаа. Нэг талаас. Нөгөө талаас бол татварын хуулийн одоо өөрчлөлтийг бол том системээр нь харах юм бол одоо сая ингээд сангийн сайдын маш олон хөнгөлөлтөй хэлбэр тайлангууд байгааз. Уучлаарай өнөөдөр 10 авч яасан татвар 1 болчихлоо. 90% багасч байна. Энэ бол 70,000 аж ахуй нэгж баярт мэдээ байгаа байхгүй. Өнөөдөр 25 татвар төлж байсан аж ахуй нэгж бол дээшээгээ босгон 6 тэрбум боллоо. Эндээс чинь бас 3-4 мянган аж ахуй нэгж бага татвартай болж байгаа. А бүр жижиг аж ахуй нэгж одоо түүс ажиллуулж байгаа мал аж ахуй дээр байгаа энгийн 50 хүртэл сая төгрөгийн орлого аж ахуй нэгж маш өшөө багасч байгаа. Нэгэстэндээ бол татварын систем тоо утгын хувьд бол одоо миний лав 4 жил энэ ажлын хойноос яваад хүсчээсэн үр дүн бол гараад ирсэн. Хангалттай гарч ирсэн үү? Одоо бол сайн системийн өөрчлөлт, систем ажиллаж эхлэхдээ сайн мөн мэдэгддэг. Тийм учраас одоо чинь нөтийн систем бид нар ярьсаар бол хийгээл одоо 3 жилийн дараа өнөөдөр татварын орлого яг өнөөдрийн байдлаар 1 тэрбум доллараар илүү байна шүү дээ. Өнгөрсөн жилийн үлдэгдлээ энэ жилийн 1-2-3 сартаа тооцсон бол энэ юу хэлж байгааг бол сайн системийн үр дүн байгаа. Өнөөдрийн татварын системийн үр дүн бол 20 оноос эхэлж ажиллана. Тэгээд 20 оны дундаас үр дүн гарч эхэлнэ. Тэр үед ялангуяа 20 онд ажиллаад эхлэхдээ энэ 70,000 аж ахуйн жижиг дунд аж ахуйн нэгжид ямар их хөнгөлөлт чөлөөлт очсон бол мэдрэгдэнэ. Хөнгөлөлт чөлөөлөлт очсны үр дүнг та ер нь яг энэ хуулийг батлахаар ажиллаж байгаа урт хугацаанд нь юу гэж байна? Ер нь бол би энэ татварыг бол 2005 оноос судалж байгаа. 2005 оноос өмнөх манай татварын систем яг нарийнда бол саяын битэрийн нэвтрүүлгийн эхэнд үздэг шиг тийм хүндээсэн шүү дээ. Бараг өнөөдрийн 3 үсэгтэй газараас илүү хүнд сурталтай, бараг эрүүдэн шүүгэх нь халгүй юм болдог байсан. Тийм байсан учраас бид нэр өмнөх 6 онд өөрчлөлт хийсэн байхгүй. Бүх татвараа багасгасан. Татвар багасгаснараа сая 12 жилийн хугацаанд 45 байсан дотор 10-25 болсноор улсын орлого дандаа давж биелжсэн. Хямралтай үед ч бас биелээд яваадсэн шүү. Өнөөдөр энэ багасгаснараа тийм л үр давж. Яг гэвэл эцсээс аж ахуй эрхэлж байгаа хүн үндсэн хуулийн манай эрх байхгүй. Иргэн аж ахуй эрхлэнэ гэдэг чинь амьдрахын тулд тэр хүн орлоготой байх хэвээр. Ямар нэгэн хэлбэрийн орлого олж явах хэвээр. Тэр орлого нь тухайн хүний амьдралын залгуулж гэр бүлээ авч явахад нь хангалттай байх хэмжээнээс татвар авахгүй байх системийг одоо оруулж ирж байгаа байхгүй. Хуучин ямар систем байсан бэ гэвэл компани байгууллаа бол одоо өнөөдрийн баг оюу толгойн гаргаж байгаа тайлан шиг юм гаргаж өгнө. Өнөөдөр одоо том компани гаргаж байгаа яг адилхан тайлан гаргаж өгнө. Тэгээд тэрнээсээ болоод нөгөө хүн чинь мэдлэг чадвар дутна, мэдээлэл байхгүй байна. Тэгэд гэмт хэргийн зам руу ордог байсан. Тайлан гаргахад маш их хэмжээний зардал гардаг. Зардал тийм учраас одоо энэ хэлбэршүүлсэн тайлангууд бол маш зэгцэлж өгж байгаа. Тэгээд одоо бол сая хууль батлагдсан. Ил бус чуулганд бол их хурлын гишүүд бол би талархаж байгаа. За дээр нь бол асуудал юу гэвэл одоо 43 журам батлагдана. Тийм. 43 журам гэдэг чинь одоо процесс байхгүй юу? Сая бид нар ихний нэвтрүүлэгдээ процесс ясдууд байгаа шүү дээ. Яг наринд бол хэрэг бүртгэлийг мөрдөн байцаалтыг явуулахын тулд процесс нь хууль бус явах юм бол эрүүд шүүдгээ гэдэгтэйг адилхан манай татварын хуулийн процессууд их бүдэг байдаг. Тийм учраас иргэд маань энэ 20 жилд аж ахуй нэгжүүд маань хүссэн үсээгүй хоёр тайлан руу ордог. Альсгүй хүссэн үсээгүй татварын байцаагчд авилгаа өгдөг. Альсгүй л одоо авилгын томорсоор аваад өөрөө Монгол улсаа идэх тийм хэмжээнд очсон. Одоо тэрнээс зайлах. Тийм учраас 43 процесс дээр бол одоо 2 сарын хугацаанд аж ахуй нэгжүүд мэдээж иргэдээс санал асуулга аваад явах. Тэгээд энэ хагас жилдээ бол бид нэр 43 журамтай 3 том хуулиа баталсан. Дээр нэгтлэн бодох аудит нөөтийн хууль чинь 16-нд батлагдсан шүү дээ, шинээр явж байгаа. Тэгээд энэ бүх юм ингээд системээр үүсгэхэд бол бид нэр 19 оны сүүлийн хагас жил бол танин мэдхүү суралцах тийм жилүүд байх. Тэгээ 20 оноос бол шууд хэрэгжиж явна да. Нэг шүүмжлэлтэй хандаад байгаас бол татварын байцаагчид их давуу байдал бий болголоо гэж нэг хэсэг ярьсан. За гэхдээ бол энийг сангийн сайд үгүйсгээтэй байсан л та. Та суулийн дээр ажиллаж байна. Энэ дээр бол ийм байгаа шүү. Бид нэр эрүүгийн хуулийг өөрчилсөн. Сая бас 16 он эрүүгийн хууль шинээр эхэлсэн шүү дээ. Зөрчлийн хууль гэж гарч ирсэн. Эрүүгийн хууль энэ системүүд чинь бас 2 дуудагаа өөрчлөгдөж байгаа 93 оноос хойш. Гэхдээ би тэр эрүүгийн хуулийн систем манай татвар хуулийн систем хоёр чи их өөр хоёр систем юм байгаа юм шүү. Тэгээд эрүүгийн хуулийн системийн өөрчлөлтийн дараа юу гарч ирсэн бэ гэвэл зөрчлийн хуулийг гаргаж ирээд манай татвартай холбоотой бүх маргааныг зөрчлийн хуулиар далимдуулаад прокурор шийддэг болсон. Өнөөдөр уучлаарай тийм учраас энэ татварын шинэ хуулийн дотор ямар санаа оруулж ирсэн бэ гэвэл татварын маргааныг цөмөөрөө юу шилжүүл
ерөөсөө татварын систем дотор шилжүүлээгээд. Тэгээ асуудлын үг бол бид нар татварын системийнхаа маргааныг маргаан зөвлөлөөр явъя өмнө байсан. Тэгээд захиргааны нэргийн шүүх рүү очие тэндээ асуудлаа шийдчих. Яванд бол манайх татварын шүүхтэй болно. Энэ системээ сая бид нар прокуророос авцсан шүү. Зөрчлийн үлээс татаад авцсан. А яг хуулийн дотор байгаа одоо жишээ нь тэдэн сарын тим татвар өгөн тэрийг шилжүүлээгөө хуулийн зөрчлүүд бол зөрчлийн үлэндээ үлдсэн. А тэгээд яагаад би энийг ингэж сая авсан бэ гэдбод энд улам ихтгэл үнэмшилтэй болж байгаа. Манай прокурорын систем энэ бүх зөрчлийг хянаж чаддгүй. 1.7 сая зөрчил байгаа. Одоо тэгэхэд 66хан эдийн засаг хариуцсан прокурор байдаг. А энэ олон сая хэрэгүүдийн зөрчлийг явах гэдэг энэний дараа бол авилга бий болдог. Тэгээ одоо би салгасанд бол баярлаад байгаа. А тийм учраас явдаа. Гэхдээ өнөөдөр бид нар манай татвар төлөгч нар бол улам мэдлэх мэрэгжилтэй болж байгаа. Өнөөдөр маргаан таслах зөвлөл дээр бол бараг ихэнх хэрэгээ аваад гардаг болсон. Дээр нь захиргааны эргийн шүүхтэр татвар төлөгчид бол татварын байгууллагад энэ тэнцүү үзээд зөв бол маргаан авч чаддаг болсон байхгүй. Тийм учраас бол бид нар бол энэ захиргааны эргийн шүүхээрээ л дуусъя. Битгий бид нар тэр хүчний байгууллагаараа түлхэж оруулаараа л гэж байгаа. За. Би саяхныг бичлэг үзсэн эдийн засаг яг энэ банк санхүүгийн салбарын залуу бичлэг хийсэн байна. Юу гэж хэлсэн гэхээр хөгжил гэдгийг одоо манай дарганаар өнгөрсөнтэйгээ харьцуулъя тий өндөр байшин барьчлаа. Манай улс ингээд сайхан хүн ам нөслөө гэдэг ч юм уу. Энэ хөгжлийг ингэж ойлгоод байна. Гэтэл бид нар одоо бусад улс орнтой харьцуулж хөгжлийг хэмжих хэрэгтэй юм аа. Сингапур улс гэхэд сүүлийн жилүүдэд яаж хөгжив нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь хэрхэн өсөв. Гэтэл манай улс ерөөсөө урагшлаагүй байна. Тэгэхээр хөгжил гэдгийг бид нар одоо тухайн улс орондоо нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнээр нь тооцдог бай. Хөгжлийг арай өөр өнцгөөс дарганаар хараач гэж шүүмжилсэн байсан. Тэгэхээр би танаас асуух гээд байгаа зүйл нь за магадгүй одоо аж ахуйн нэгжүүдийг 1% татвараар дийлэнхийн дэмжиж ирэхээр явандаа одоо дотоодын нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн өсөх боломж хэр байгаа болоо. Энэ дээр ер нь ямар судалгаа байна? За би ганцхан тоол хэлье. Манайх бол 30 тэрбумтай эдийн засгт улс шүү. Одоо 10 тэрбумыг бүртгэж аваад энэ бол би нөөтийн системийн хэвлэгдсэн толооны аль биесний тоог хэлж байгаа шүү. Тийм учраас бид нар энэ системийг оруулж ирснээр татварыг бүрэн авдаг болно. Ерөнхийдөө улс гэж байгаа тохиолдолд тухайн аж ахуй нэгж иргэн ноогдсон татвараа авч чаддаг байна. А дараа нь цугласан мөнгийг хяндаг байна. Түүнээс дарга нь нийтдэг. Тийм учраас бол манай 27 жил явсан систем юу гэвэл татварын жоохон цугласан мөнгийг дандаа хатуу дэд бүтц рүү гэсэн сургууль зам цэцэрлэг явсан. Одоо бол ер нь концепц өөрчлөгдөн зөөлөн бүтц буюу хүндээ зарцуулах хэрэгтэй. Өнөөдөр одоо чинь ерөнхийдөө 1 тэрбум долларын илүү орлого байна шүү дээ. Татварын илүү орлого. Энэ илүү орлого бол хүнийхээ хөгжлөөр зарцуул. Нөгөө эрүүл мэнд, боловсрол, хүний хөгжил рүү одоо биш хүндээ ерөөсө мөнгө өгөөгөө байхгүй. Компаниуд одоо тийм яаж байгаа. Өнөөдөр компаниуд энэ татварын одоо сайн хуулийн үр дүнд бага татвар төлнө гэдэг чинь цаана ямар асуудал гарч ирэх вэ? Та тэр илүү гарсан орлогоо хөдөлмөрийн капиталд зарцуул. Одоо өнөөдөр чинь манай компаниудаас тийм шүү дээ. Хөдөлмөрийн капиталд 8-9% зарцуулж байгаа. 20, 30, зарим нь 50% зарцуулж байгаа. Хөдөлмөрийн капиталд сайн хөрөнгө оруулалт хийсэн компани өнөөдөр манай зах зээл дээр аюул сайн тоглож болж байгаа байхгүй. Дээр нь технологитой, дээр нь ажилчдынхаа амьдрах орчинд нэгсэндээ компани гэдэг бол өөрөө институт. Тийшээ хэн олж харж чадсан компани урагшаа явж байгаа шүү. Түүнээс нэг хэсэг эздийг баяжуулах нэг эзэн нэг жип гонж тавихын төлөө биш. Бид нар энэ хатуу бүтц рүү бүгдээрээ мөнгө өгöd ойлгосон. Одоо тийм учраас систем, нийгмийн систем бий болж байгаа учраас татвар өгч, авах, зарцуулагч бүгд энэ дээр оролцсноо. Энийг хамруулдаг системийг одоо энэ хийж байгаа гэж би бол тэр өнцгөөс хараад байгаа шүү. Та хоёр маш чухал асуудлыг үнэлдэг. Хяналт гэж яриад байна л да. Бид нар ингээд их сайхан татварын баасаараа бэхжүүлээ, хүмүүстэй зарцуулыг энэ хяналтыг хэн тавих вэ? Одоо хүмүүс бол нийлээ шүүмжлэлтэй. Энэ хяналтыг онлоор бид нар ондын 2 жилийн өмнө хийгээд өгсөн байгаа их сургуулийн эрдэмтдээ манай улсын төсвийн 7 том орлого, 7 том зардал байгаа. Зардал нь хамгийн бага, орлого нь хамгийн бага. Бүр бидний аль биесний ном танхим дээр гарцсан байгаа шүү. Тэнгэр бол одоо бид нар буцаагаад энэ эрх мэдэлтэнд илүү мөнгө өгж болдгоо. Нэгэсэндээ өнөөдрийн ерөнхий сайдын 1 тэрбум долларыг зээх бол буцааж авч хүний санд оруулах хэрэгтэй байхгүй. Ер нь эрх мэдэлтэнд нэг төгрөгөл илүү очих юм бол тэр өөр юм л зарцуулдаг. Тийм учраас бол нийтийн санхүүг одоо үндсэн хуулийн өөрчлөлт хийж явах үед бол нийтийн санхүү гэж орж ирнэ. Нийтийн санхүүгийн гол онцлог өгвөл албан тушаалтан төрөөс буцааж нийтийн мөнгийг хамгаалдаг систем юм аа. Тийшээ бол одоо орондоо. За баярлалаа. Танд бидний ярилцах цагт богинолоо. Үзэгчдээ Монголын мэдээ сувгаас бэлтгэн өргөдөг Тоймтайлбар хөтөлбөрийн баасан гарагийн дугаар студиэс та бүхэнд шууд хүрлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.